I'm coming home, I'm coming home. Tell the world I'm coming. Хүний бие бүхэлдээ үсээр хучигдсан байдаг. Харин алга, хурууны өндөг, уруулын салслаг гэсэг хөлийн улгид цөөх хитэн газар төс ургадгүй байна. Үсний найрлагт хүүхэр азот зэрэг бодис агуулгадах ба бодисын хэмжээнээс хамаарат хүний ус өөр үнэр өнгө хэлбэртэй болдог байна. Үсний найрлагт бодогч бодис буюу нүсээ агуулгаддаг нь үсэнд хар, шар, бур, цагаан гэх мэтчлэн өнгө үүсгдэг байна. Нүсөний баруун хэсэг залуу хүмүүст илүү их байдаг бол нас ахих тусам нүсөний хэмжээ багасч үс цайдаг гэж ойлгож болно. Хүний үс 1 сарын дотор ойролцоогоор 1 см ургадаг боловч тухайн хүний амьдрах орчин, нарны нөлөө, ус чиглэг зэргээс хамааран удаан эсвэл түргэн ургах нь байна. Тухайлбал хавар зун арай түргэн ургадаг болох нь эрдэмтдийн судалгаагаар тогтоогджээ. Тэгэхээр халуун орны хүмүүсийн ус хүтэн орныхоос хурдан, бас чиглэг газрын хүмүүсийн сахал ус амархан ургадаг гэсэн үг ээ. Эрүүл хүний ус хоногт ойролцоогоор 49-өөс 50 орчим ширхэг унаж байх ёстой гэж үздэгч толгоон үснээс бусд нь анзаарэгддэг байна. Үс унснасаа илүү нүхэн түлжих онцлогтой. Гэхдээ сайн арчилж тордохгүй бол уналт нэмэгдэж хаазрах, хожгортох, хэт сэрэг болох сул талтай. Судалгаанаас харвал эрэгтэй хүний ус 2 жилийн дотор эмэгтэй хүнийх 4-5 жилийн хугацаанд унаж урган шинжлэгддэг ажээ. Харин хөмсөг сормоос 3-5 сарын дотор унаж урган солигддог юм байна. Үсээ зөв урьдчилах нь гоо сайхны гэхээсээ илүүтэй эрүүл мэндийн чухал ач холбогдолтой. Тиймээс танд дараах хэдэн зөвлөгөөг хүргэж байна. Үсээ угаах болгондоо ангижруулагч хэрэглэж заншаарай. Энэ нь таны үсийг гадны нөлөөнд бохирчиж гинтлээс хамгаалдаг. Ингэхдээ ангижруулагчаа хүүхэндээ огтхонч хүргэж болохгүй гэдгийг анхаараарай. Үсээ угааж ангижруулагч хэрэглэснийхаа дараа хүйтэн усаар зайлах нь таны үсний ургалтыг сайжруулж үсийг гялцалдаг байна. Ганх үсийг усанд буцалгаж хандлаад бүлээн болсныхан дараа үсээ угаад зайлаарай. Энэ таны үсийг гялалцсан зөөлөн болгохоос гадна таны толгоон өвчин гэдгийг өвдөлттэй байна. Таны ус салаалж өнгө алдаад байвал пивор үсээ угаахыг зөвлөж байна. Пив нь таны хугарсан ус салаа гэмчилж ганцхан угаалтаар зөөлөрч ирүүлсэн байх болно. Үсээ угаасныхаа дараа зөөлөн алчуураар үсээ боож усыг шингээж авсны дараа үсэндээ таргаас сайтар түрхнэ. Нэгэн жигэд түрхээд 5-10 минут болсны дараа усаар зайлна. Таны ус өмнөхөөсөө ч илүү зөөлрсөн байх болно гэдэгт итгээрэй. Насанд хүрсэн хүний толгойд 120,000 орчим үсний уудан цаг байдаг байна. Хүний ус сард 125 см ургадаг байна. Үсний 90% нь цаг тутам ургаж байдаг бол 10% нь унахад бэлэн явдаг байна. Үсний утанцраас амьдралын туршид 20-30 орчим ус ургадаг байна. Өдөр бүр 100-аас 200 ширхэг ус ундаг байна. Шаргал үсийг бодвол цайвар ус илүү ундаг байна. Ус хавар зуны улиралд хурдан ургадаг байна. Өдөр үсний ургалт хурцдаг бол шөнө ус удаан ургадаг байна. Зуны цагт малгай өмсөж юм уу эсвэл шүхэр барьж явах нь үсээ нарнаас хамгаалах шилдэг арга болдог байна. Харин зун үсээ аль болохоор бага самнахыг хичээгээрэй. Самналт нь ялангуяа чанга самналт үсний утанцарт чочрол үүсгэхэд байдаг байна. Үсээ ойр ойрхон орхон зөв боловч хвийг алдагдуулж болцсохыг анхаарахад илүүдэг баха. I'm coming home.